За, зээлийн асуудлыг бол дэмжиж байгаа маа. Бид нар харин ч бүр нэм чинь олох боломж өгдөг бол ийм их үсвэртэй, ийм өртөгтэй зээлдүүг бол яг хотын хөгжлийн, төгжлийн асуудал төр бол нэмж олох боломж өгдөг бол олмоор байгаа. Ер нь бүх цаг үеэсээ одоо бид нар бол яг энэ хотын төгжрэл дээр бол бүх шатнд бол дэмжиж ажиллаж байгаа. За, төр хорон дээр бид нар энэ хотын төгжрэлтэй холбоотой асуудлыг бол таа талаас нь нэлээд сайн ярилцсан. Яг 2-3 асуудлууд байгаа юм. Яг нэгдүгээр асуудал болохоор энэ хот төлөлттэй холбоотой асуудал төр нэг арай нэг жоох илүү анхаарал хандуул байгаа юм. Одоо шил тухайлбал манай дүр өдөр байдаг 2-3 шинэ хотхнууд бол анх төлөвлөхдөө сургууль цэцлэгтэй байрнаг төлөвлөсөн байдаг. Тэгээ яг ингээд баригдаа дуусангуудаа ашиглан нөхөд сургууль цэцлэг нь барьдгүй. Тэгээд улсын төсөөр худалдаж авахыг шаарддаг. За, тэгээ иргэд нь сургууль цэцлэг гүйсээ болоод өөр дүүрэг өөр хороор хүүхдүүдэд явуулах байдлаас бол энэ бас энэ төгжилд бас нэлийн хувь нэмэр оруулж ин шалтдаг. Тэгээ энэ бол бүх цаг үеийн хот төлөвлөлтийн хүмүүс төр бол бас нэг хариуцлага асуудал ярмаарлах. За, хоёрдугаар асуудал болохоор энэ автобусны тоотой холбоотой асуудлыг би нөгөө төр хорооны урал дээр бас танд дуулгаж байсан. Одоо бол үндсэндээ бол эн чинь баг 2-3 цаг хүлээж автобуснаа суудаг гэсэн хүмүүсийн тоо улам л их байна. Өдөр болгонд энэ сошиал дээр тийм мэдээ яваад байна л да. Тэгэхээр яг та энэ зам тээвэр хариуцсан орлогчоо ч гэдэм үү, за тэр нийтийн тээвэр хариуцсан тэр газрын дар марга нар бүгдийг нэр нь автобусаар явуулдаг болгоо яасан бэ гэдэг л санал тамир байна. Автобусаа хүлээнэ. 2-3 цаг сууж байгаа зогсож байгаа автобусаа хүлээнэ хүүтэнд. Тэгээд дараад нь автобуснаас суугаад түгжиж жагаад гэрте харна. Тэгээ энэ чинь тэр хүмүүс нь өөрснөө яг тэрийг мэдрэхгүй бол юусэн ойлгохгүй байгаа тань л да. Яг л манайх ч одоо нэг 10 жилийн өмнө 1200 автобус байсан, өнөөдөр 1200 автобус хэвэрэл байгаа хгүй, яг нийтийн тээвэрт явж байгаа автобусны антон. Тэр энэ нотын тээврийн энэ автобусны үр дэмжийг нэмэгдүүлэх асуудал дээр анхаарал хандуулж өгнө гэдэг нэг ийм хоёр саналтай өгсөн юм аа. Баярлалаа. За, Сумын азар дараа хариулъя. За, гав гүшүүний асуултанд хариулъя. За, Улаанбаатар хотын энэ нийслэл сонгогдсон их хурлын гишүүдтэйгээ бид нар бас их сайн ойлголцоод танилцуулгуудаа эхнээсээ бас хийгээд ингэ явж байгаа. За, нөгөө тойрог дээр байгаа нэг том бүтээн байгуулалтын ажлууд энэ гандангийн төлөвлөлтийн асуудал ус байгаа юм аа. Тэгэхээр гишүүний би нөгөө асуусан асуултын сүүлд нь хариулчихъя. Бас миний дотор бодож байгаа юм бол энэ гандангийн төлөвлөлтөн дээр бол бид нар онцгой анхаарах хэрэгтэй. Ялангуяа хотын А зэрэглийн бүс дотор уламжлалыг хадгалсан ийм одоо бас төлөвлөлтөө аялал жуулчлал, түүхийн дурсгалт газруудыг бас сэргээсэн ийм одоо томоохон ийм гадны жуулчдыг татах, дотоодын жуулчдыг татах одоо ийм цогцлбор одоо болох бүрэн боломжтой одоо ийм газар бол гандан юм байна. Энийг бас чойчмц хамтдаа болон холбогдголсуудаа бид бас уулзч ярилцаж, тэгээ эргээд төлөвлөлтөө болохоор тэр нөгөө тасганы яваатайгаа дээгүүрн гүүрэн байгууламж буюу нэгэн хоёр машин зүрх хэмжээний тийм гүүрэн байгууламж, тэгүр явгүй хүн, дугуйтай хүн зориулсан ийм том гүүрэн байгууламж хийж өгөөд, тэгээд энийгээ болохоор тэр 2040-тэй оруулаа төлөвлөгөөндөө тусгаад эргээд Улаанбаатар хотын бас энэ аялал жуулчлалыг одоо аялал жуулчлалыг одоо цогц одоо шийдэлтэйгээр шийдэх ийм төлөвлөлтийг бид нар үл их анхаарч бас ажиллахаар одоо ингэж бэлдэж байгаа. Тэгээд гавь гүш өөрөө бас ажлыг сахалж байгаа учраас энэ дээр илүү төвлөрөөд энэ дээр анхаарлаа хандуулад Улаанбаатар хотын аялал жуулчлалыг нэмэгдүүлэх, валютын орлогыг нэмэгдүүлэх, үйлчлэгээний одоо байгууллагуудад одоо дэмжлэг үзүүлэх энэ бодлогын хүрээнд бол бас хамтарч ингэж одоо бас ажиллаж байгаа. Ажлаа бас эрчимжүүлээ гэж одоо дотроо бодож байгаа. За, хоёр тэгвэл энэ нийтийн тээврийн асуудал дээр тэр автобус хүлээжийн гэдэг асуудлууд гараад байгаа. За, ер нь замын хөдөлгөөний төвжилттэй холбоод нийтийн тээврийг явах 1-р эгнээний замууд дээр нөгөө жижиг машинууд орж гацаагаад, тэгээд энэ автобусны одоо явж байгаа урсгалын хөдөлгөөн удаашрсан, үүнтэй уялдаж автобусны буудлууд дээр иргэд одоо 2-3 цаг хүлээсэн ийм асуудлууд сүүлийн үед гарэхээр одоо гарч байгаа. Энэ дээр би холбогдох одоо хариуцсан орлогч болон нийтийн тээврийн газрын дарганыг дуудаад шин зохицуулалт хийх, замун замын цагдаагийн газар, нийслэлийн цагдаагийн газрын хүмүүсүүдийг удирдлагуудыг дуудаад, ер нь бол 1-р эгнээний зам дээр зөвхөн нийтийн тээврийн хэрэгсэл явуулах ийм одоо тээврийн хэрэгсэл явуулах зохицуултын улам чангатгах ийм одоо бодлоготой явж байгаа. Тэгэхээр замын даац нь бас ачаалалд ийлэхгүй байна. Хоёрдугт хөдөлгөөнд оролцож байгаа энэ тээврийн хэрэгслийн тоог одоо буулгах асуудлыг одоо би их хурл дээр одоо бас та бүхэнтэйгээ хамтарч шийднэ, ярилцсан гэж ойлгож байгаа. Энэ импортоор орж ирж байгаа тээврийн хэрэгсэл буюу жилд 80 сая машин Улаанбаатар хотын хөдөлгөөнд нэмэгдэж орж ирж байгаа. Энэ ковидтэйгээ харин
контейнер тенжигийн бомб төр гацчаад энэ сүүлийн үед бол автомашин бас их орж ирэхгүй байгаа. Зөв өмнө нь бол юу ч дундчаар авахдаа 80 сая төгрөгийн хэрэгсэл. Энэ хөдөлгөөнд оролцсноор Улаанбаатар хотод асар их ачаал нэмж байгаа. За жилд бол төрөний миний хэлсэн тав бол 35 мянган иргэн нэгээр одоо нэмэгдэж байгаа. За төр одоо тийм оршин суух иргэдийн тооч бараг 130 мянган байгаа шүү дээ оюутнууд. Тэр энэ их хүний урсгалыг бид нар зохицуулах үүднээс их хурл дээр л одоо Улаанбаатар хотыг татвартай болох асуудлыг ярьж өгмөр. Хотын иргэн болоход такс төлгөж. Хотын иргэн одоо болоход татвараа төлдөг байх хэвээр, таксаа төлдөг байх хэвээр. Тэгэхгүй бол би одоо шинэ ингээд Улаанбаатар хотын хэмжээнд төсвөө баталдаг. Төсвөө баталчаа сая 597 мянган иргэндээ хүрэх хот нийтийн үйлчлэгийг зориулсан бүх төсөв мөнгөний баталж өгөнгүүт дээрэс нь ямар төсөвгүй 35 мянган хүн ороод ирдэг. Ингээд нөгөө нэг дутмаг байгаа төсөв нь хөрөлдсдгүү асуудлууд нийслэлтээр ингээд асар их ачаал нэмдэг. Цахилгаан дээр ч ялгаагүй, хогон дээр ч ялгаагүй, нийтийн үйлчлэгэн дээр ч ялгаагүй бүх зүйлүүд дээр. Тэр энэ асуудлыг одоо жишээ нь их хурл дээр бид нар хотын иргэн татвартай байх юм уугүй юм уу? Москва хот бол 20 сая төгрөгийн татвар авдсан байлээ. Тэгэхээр Улаанбаатар хот одоо хэдийг авах юм? Хотын иргэн болж байгаа бол татвараа төлөөл гэдэг шаардлага шулуухан 50-аар юм байлээ. Хоёрдугаарт энэ импортоор орж байгаа тээврийн хэрэгслийг шууд хоригдмаар юм байлээ. 22 оны 6 сар гэх юм уу 8 За хөрнгагийн болорч болно гэшүү. За баярлаа. За манай нийслэл бол Улаанбаатар бол одоо Утаа Төвжир